За сайн байцгаана. Энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн хичээл дээр гарын шуун дээрээс барьж өөрийн барьцыг дамжиж барих буюу мехний хувилбар шилж хүртэл барьцыг тайлбарлах гэж байна. За хоёр өрсөлдөгч бүх өнөөдөр гарын хоёр гар дээгүүр орж ирсэн тохиол яаж барих вэ? За дээгүүр орж ирсэн тохиол гарын шуу дороос натгаж барьж доош нэргүүлээд нөгөө гараараа дамжиж бугуунаас бариад нөгөө гараа талж барьж өөрийнхөө үндсэн байрсаа шахаж барина. Урагшаа. За. За баруун хүний баруун гар орж ирсэн тохиол яаж барих вэ? За баруун гар орж ирсэн тохиол дахиж дороос натглаа, эргүүллээ. Шуун дахиж барьлаа. Одоо энэ гарны гадуур ингэж орж ирч мэхний хөлбөр шилжнэ. За. За энэний дараа гар доогуур орж ирвэл яах вэ? Гар доогуур орж шууд дээрээс нь дарлаа. Дахиж мөн адилхан сайнхаа дамжиж өөрийнхөө үндсэн байрсанд орно. За дахиад доогуур орж, баруун гар доогуур орж ирвэл яах вэ? За ингээд дарлаа, мөн адилхан барьлаа, араас зөв ингэж өөрийнхөө мэхний хөлбөр шилжнэ. За. За энийг одоо дахиад бүгдийн гүйцэд үзүүлээ, сайн хараарай хүмүүс ээ. За. За эхлээ дээрээс орж ирлээ, барьлаа, шахаж барьлаа, зөв. За дахиад баруун гар орж ирлээ, барьлаа, дахиад дамжлаа, гадуур, зөв. За доогуур орж ирлээ, дарлаа, дахиад шахаж барьлаа. Мөн. За дахиад нөгөө гадаагаар орж ирлээ. Зөв энэ механизм хөдөлбөрт ингэ шилжнэ. За энийг сайн давтаж гүйцэтгээрэй хүмүүстээ. За та өнөөдрийн хичээлийг сонгоны хайрхан дүүргийн MG клубын өсвөр үеийн тамирчин төвшин толго зүүн бэлэг нар хийж гүйцэтгэлээ. За баярлалаа. Баяртай.